Тэгэхээр энэ банкны реформ сонгож болохгүй гэсэн ийм байр суурьтай байна. Бид нар энэ хуулийг батлах үед энэ хугацааг бол ярьж ер нь хангалттай одоо ийм цаг хугацаа гэж бол үзэж байна. Би буруу санаагүй бол 21 оны 2-р сарын 25-ны өдрөөс тийм ээ одоо мөрдөж ирсэн ийм хууль байгаа. 1.3 жилийн хугацаа гэдэг бол энэ бол хангалттай хугацаа. Тэгээд одоо энэ 1 жилээр ингэ сунгана гэдэг бол сонгуулийн жилтэй ойртоод Дээр реформын асуудал ер нь замхарах юм одоо эрсдэлтэй байна гэж бол харж байна. 2007 оны өмнө Монгол банкны ерөнхийлөгч энэ банкуд бол системийн банкуд IPO хийхэд бол ямарч асуудалгүй. Хугацаа бол сунгах, хоошлох асуудал ерөөс огт байхгүй гэдээ олон нийтэд бод мэдээлэл өгөөд ингэж байжсэн. Тэгээ яагаад гинт ингэж хугацааг одоо сунгах болов? Тэгээ 10 гаруй одоо их найдын энэ активийг тийм ээ одоо олон улсын стандартын дагуу иргэд банкны хувьцаа эзэмших за банкны засаглалыг сайжруулах санхүүгийн ил тод эрүүл тогтолцоог бий болгох асуудал байгаа шүү дээ. Тэгээ энэ банкны реформ хийж чадахгүй байгаа улс өнөөдөр төрийн өмчит компани реформыг ер нь яаж хийх вэ гэдэг үг үйлдэл дээрээ зурж байна. Өнөөдөр ард түмэн бид нарт итгэх итгэлч гэсэн маш их одоо буурч байна. Тэгээ ер нь энэ юу олон улсын аудит тэгэл энэ актив чанарын үнэлгээ эдрийг бол Монголын банкуд саяхан хийцсэн байлээ шүү дээ. Тэгэд энэ үнэлгээг ер нь яагаад дахин хийх ёстой вэ? Яагаад энэс болоод дотоод хоошлох шалтгаан болох ёстой вэ? Ер нь энэ богино хугацаанд актив чанарын үнэлгээг дахин хийх тохиолдол олон улсад байхгүй ээ гэдгийг бол мэрэгжлийн хүмүүс бас хэлээд байна л та. Тэгээд сая энэ санхүүгийн зохицуулах хорооны дарга сая энэ олон нийтэд одоо тий олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх иргэдийн санхүүгийн одоо зах зээлийн мэдлэг мэдээлэлд одоо бид нар бас их сургалт явуулж байна гэсэн юм асуул. Нэг талаасаа бол бас яг ийм биш л дээ. Ер нь энэ банкны үйл ажиллагаа бол ер нь төрөөс тусгай зөвшөөрлөөр одоо хамгаалагддаг ийм монополь үйл ажиллагаа байгаа. Тэгээ банкны 90% нь ер нь ард түмний мөнгөөр ашиг хийдэг хамгийн ашигтай бизнес. Өнгөрсөн жилийн одоо тий энэ банкуд бол 600 одоо энэ системийн одоо 5 банк бол 600 тэрбумын ашигтай ажилласан. Энэ реформын талаар олон нийт бол маш өндөр хүлээлттэй байгаа. Тэгээ нэг талаасаа иргэд ер нь банкны хувьцаа одоо авах нь бол ашигтай гэсэн хүлээлтж байгаа. Энэ талаар бол мэдлэг мэдээлэл бол өндөр байгаа. А нөгөө талаасаа гэх юм бол энэ хөрөнгө оруулагч нарын асуудал шүү дээ. IPO хийхэд хөрөнгө оруулагч өөрөө эрсдэлээ тооцоод судлаад одоо энэ асуудлыг хийтгэл авах. Тэгээ яагаад энэ дээр ингээд ийм одоо тий эрсдэлтэй гэдэг ингээд ийм ойлгомжгүй асуудал үүсгэж байгаа юм бэ? Тэгээ энэ чинь одоо IPO одоо хийх боломжтой 2-3 банк байгаад байгаа юм байл шүү дээ. Тэгээ нэг шатаралтай бас хийж болно шүү дээ. Тэгээ 2021 оны 1-р сард батлагдсан банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт орулсан хуулиар системийн нөлөө бүхий 5 том банк бол одоо хөрөнгийн биржээр дамжиж олон нийтэд нээлттэй хувьцаагаар арилж ялах юм үүрэг хүлээсэн байгаа. За энэ хүрээнд бол одоо эхний банк уу юу? Одоо төрийн банк бол сая олон нийтэд нээлттэй хувьцаагаар арилжаа хийлээ. За ямар ч байсан бол ерөнхийдөө амжилттай болж дууссан. За анх 5% одоо ингээд олон нийтэд арилж ялж байгаа. За тэгээд 20 хүртэл 3 үе шаттайгаар явах юм төсөл саналаа бол өгсөн. Энийн дагуу эхнийхээ 5% ингээд борлуулсан. За ингээд хувьцааг бол одоо санлын хэмжээнээс 300%-аар 3 дахин өндөр юм санал ирж ингээд хувьцааны арилжаа бол амжилттай явагдсан. За үн бол эхлээд нэлээ өсөөд одоо ингээд ерөөхдөө тогтворччихсан байгаа. Тэгэхээр бол одоо дараа нь энэ онд багтаагаад дараагийн 2 банк буюу Голомт Хаан банк бол бас ингээд нэлээд хувьцаа арилжаагаа хийхээр ингээд бэлтгэл ажиллагаа ингээд хангаа явж байгаа. За үлдсэн 2 банкын бол 2023 оны ихээр хийхээр болов гэсэн юм төсөөлөлтөөр ингээд явж байна. За системийн нөлөө үхий банкуд банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор олон нийтийн болох үйл явц бол амжилттай хэрэгжиж явж байна. За төрийн банкны хувьд IPO-го анхдах зах зээл дээр амжилттай гаргасан. За нийт бол одоо бас тодорхой хэдэн тоо хэлчихе гэж бодож байна. Нийт олон нийтээс 22.1 тэрбум төгрөг татан төвлөрүүлэхээр байсан. За гэсэн хэдийч бол захиалга бол 67.3 буюу 41.9 тэрбум төгрөгөөр давсан. За дээрэс нь эндээ бас том өрөнгө оруулагчд буюу стратеги өрөнгө оруулагчд бол 165. За жижиг хөвцөө эзэмшигчд бол 7141 нийлээд 7306 ийм хөвцөө эзэмшигчтэй
кампан болсон, олон нийтийн кампан болсон гэдгийг хэлье.